За сайн байцгаана бүгдээрээ нэг өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр би та бүхэнд болохоор TikTok-оор хэрхэн мөнгө олох вэ гэдэг талаар бичлэг хийж үзүүлж байна. За өмнөх бичлэг хийснүүдийн манд комментоор TikTok-оор чатаар гэх мэт надаас TikTok-оор хэрхэн мөнгө олохыг зааж өгөөч гэсэн саналууд ирсэн. Тийм болохоор би өнөөдөр TikTok-оор хэрхэн мөнгө олох вэ гэдэг талаар бичлэг хийж байгаамаа. За TikTok-оор мөнгө олох үндсэндээ 3 арга байдаг. За тэгэхээр хамгийн ихнийх нь болохоор юу вэ гэхээр TikTok-ийн coin-оор мөнгө олох гэж. TikTok-ийн coin гэж юу вэ гэдэг нь зарим хайрцаж магадгүй. Тэгвэл бүгд TikTok руу ороод ми гэдэг дээрээ дарангуудаа болгон 3 цэг дээрээ дарлаа. Тэгээд баланс дээрээ дараад орчихно. Тэгэнгүүт ерөнхийдөө TikTok coin тент TikTok coin байхгүй байна гэж гараад ирж байгаа. Энэ TikTok coin-ыг бодолтож авч болдог. $999 65 TikTok coin гэх мэтчлэн. Гэхдээ энэ зөвхөн гадаадд болдог гэсэн үг. За энэ TikTok coin-оор яад юм бэ гэхээр та 1000-аас дээш followersтай болоод live хийгээд таныг хүмүүс таны лайв үзээд тэнгүүтээ таныг дэмжиж энэ coin-осоо танд өгч болдог. Та гоё шүү, таны TikTok гоё шүү, өшөө олон юм хийгээ, өшөө сайжраарай гэж хүмүүс TikTok coin өнгөө та тэрийг таны дансанд таны баланс дээр маань таны TikTok coin-ууд маань цугларна гэсэн үг. Тэгээд TikTok coin-ууд маань цуглараад coin-ууд нь diamond руу хөрвөгдөөд diamond нь мөнгө рүү хөрвүүлэгддэг гэсэн үг. Тэгэхээр яг хэдэн төгрөг болох вэ гэдгийг харахыг хүсвэл 10,000 ширхэг diamond байна. $50 буюу Монгол мөнгөөр ойролцоогоор 140,000 төгрөгт тэнцэх мөнгө болт юм байна. Энэ мэтчлийн лайв хийгээд coin зөвлүүлээд coin-а diamond-аас мөнгө болгоод авч мөнгө олж болт юм байна. Энэ болохоор гадаадд л болдог. Монголд одоогоор болохгүй байгаа. Тийм учраас энэ арга нь жоохон тохиромжгүй. Гэхдээ яг гадааддаа бол маш өндөр мөнгө олж болох арга. За одоо ингээд 2 дугаар арга руу оръё. 2 дугаар арга нь юу вэ гэхлээр одоо ямар нэгэн бараа бүтээгдэхүүн үйлчлэгээ ямар нэгэн байдаг тийм маркетингийн ажилд нь хамт оролцож болно гэсэн. За магадгүй зарим нь яаж юм болтойг бодчих магадгүй тэгвэл та нарт жишээ үзүүлье. Би энэ нэг бичсэн байгаа. За энэ болохоор нөгөө Атгоо гэдэг нэг залуу юм дээ TikTok дээр одоо миний сонссноор Монголын хамгийн их дагагчтай TikTok чинь гэсэн байгаа. За тэгээд энэ залуугийн бичлэгийг үзэхэд болохоор энэ нэг бичлэг нь 740,000 үзэлттэй байгаа. Бичлэгийг үзвэл За жаргалаа. Би чамаас сонсох асууя. Жаргал хоёрыг томоотой бай, чимээгүй бай гэж загнадаг тэр хэм бэ? За ингээд бичлэг хийсэн байгаа. Бичлэг хийж байхдаа энэ чинь зөв арц барьсан байгаа та бүхэн харж байгаа. Тэгэнгүүтээ тайлбар дээр нь болохоор хаштаг зөвөр давтаагаа дэмжиж. Энэ залуу болохоор ингээд зөв арцтай гэрээ хийгээд нэг бичлэг хийж өгье гэд тохиролцоо гэрээ хийгээд энэ залуу мөнгө аваад тэгээд ингээд бичлэг хийгээд тэрийг нь 740,000 үзсэн баг гэсэн. Тэгэхээр зөв арц бүтээгдэхүүнийг маань 740,000 харчлаа гэсэн. Тэгэхээр энэ маань маркетингийн хувьд маш ашигтай зүйл болж байгаа. Мөн энэ TikTok чинь залууг маань хөвч гэсэн мөнгө авчиж болохоор аль аль ашигтай 8 олж ирсэн. Энэ мэтчлэн та бүхэн ямар нэгэн бараа бүтээгдэхүүн үйлчлэгээ юу гэдэг те ямар нэг юм ингээд мөнгө тохироод ихэд нэг бичлэг дээр хийх нэг бичлэг хэр удаан байх юу гарахыг хэлсэн. Одоо өөртөө ярьж тохироод тэгээд мөнгө олох боломжтой гэсэн. За тэгэнгүүт мэдээж та олон фолловерстай гэж олон хүн таныг үздэг гэж компаниуд олон таныг сонирхно гэсэн. Тэгэнгүүт та хэрвээ олон фолловерстай болчлоо нэг компанитай хамтраж болохоор танаас за нэг бичлэг хэдээр хийх вэ гэж та яг үнийг мэдэхгүй байж байна. Хэдээр хийх юм бол хүмүүс хэдээр хийх юм бол гэж хүмүүсээс асуух нь чаашаа тий. Тэгэнгүүт нэг арга байдаг. Энэ юу вэ гэхлээр Google дээр
TikTok calculator гэж. Тэнгүүд одоо ингээд ихний системд орчингод. За энд ингээд TikTok-ийн username-ийг. За би одоо өөрийнхөө хий. Тэгээд хийгээд энтер дарчих. Тэнгүүд одоо миний гарч ирж байна. Тэнгүүд минийх одоо 8 followersтай, 18 лайктай, 2 посттай. Тэнгүүдээ чинь одоо нэг постыг хамгийн доотлол нь $4.8-аас хамгийн дээдл нь $8 хооронд үнэлж болно гэсэн үнэлгээг TikTok-оос гаргаад өгчтэй. Та энийг загвар болгож аваад за миний үнэлгээ бол TikTok дээр юм байгаа. Тийм чинь би тэдэр тохирмоор байна гэд ямар нэгэн барьцтай гэсэн үг байхгүй. Тэгэхгүй чинийх ягаад юм өвтэй байгаа юм бэ гэх мэтлэн ч юм уу. Энэ дээр юм тохирохгүй асуудал гарвал энэ тэгээд маш их тусуулна гэсэн үг. Минийх яг үнэлгээгээр юм байгаа. Тийм болохоор би одоо нэг пост хийчих. Одоо би жишээ нь нэг постыг хийхэд 4-ийг 3000 гэхэд 12000 тийм нэг постыг би 12000-аар хийж өгнө. Нэг пост хийгээд та надад 12000 төгрөг өгчөөгээд тохиолцол хийчих болно гэсэн. Тэгэхээр энэ дөнгөж миний 8 дагагчтай гэхэд ийм байгаа юм чинь мэдээж олон дагагчтай бол бүр их болно гэсэн. За жишээ авч үзвэл саяны Атогийн залуугийн танах таа. За. Энэ залуугийн маань одоо гарч ирж байна. Биш байна. Энэ дагагч фэн гэдэг тийм. Хоёр баттай байна та. Ингэнгүүт followers нь 221,900, 4 сая лайктай, 295 посттай ингэнгүүт за нэг пост нь үнэлгээ нь $134-аас дээдл нь $224. За энэ бодож хамгийн багтаа $134 үүсдэг. За 2800 бодчих. Тэгэнгүүт нэг постыг 375,200-аар их боломжтой гэж нэлэгдэж байгаа. Гэхдээ энэ нь болохоор яг тийм бэлгийн зах зээлийн үнэлгээ гэдэг утгаараа тийм Монголд магадгүй зах зээл маань жижиг болохоор их жоохон хямдханаар хийж байгаа байх. Гэхдээ би яг сайн мэдэхгүй байна. Гэхдээ энэ маань бол яг $134-өөс $224 гэдэг нь болохоор бэлгийн зах зээл дээрх үнэлгээ болохоор магадгүй Монгол баг зэрэг баг гэж магадгүй. За яг дэлхийн зах зээл үнэлгээгээр бол 375,200 төгрөг хамгийн бага. Тэгвэл 224,000-ыг үргэлжлэн 2,800 бодоод үзсэнгүй. Тэгээд чинь 627,000 нэг пост хийгээд 627,000 авах гэж хайртай тийм шүү дээ. Хэрвээ та 200,000 дагагчтай болчих юм бол энэ мэтчлэн мөнгө олоод байж болох нэг гэсэн. За энэ маань хамгийн үр дүнтэй байгаа. За энэ мөнгө олох хоёр дахь арга маань. За гурав дахь арга маань юу вэ гэвэл та шинээр TikTok аккаунт нээгээд тэрэн дээр бичлэг хийгээд тухайн TikTok аккаунтыг хөгжүүлээд ингээд хөгжүүлээд явж байгаа юм. Тэгэнгүүтээ та тэр TikTok аккаунтаа одоо тодорхой хэмжээний дагагчтай болгоход тэрийг зарч болно. Жишээ нь 10,000 дагагчтай гүйтэн ч юм тий. Зарна гэж зар тавиад тэгээ зарчиж болно. Тэгээд та тэр зарсан мөнгөө авчиж түнх дахиад шинэ аккаунт нээгээд бичлэгүүдээ хийгээд дахиад ингээ хөгжүүлээд дахиад ингээ зарч гих мэтчлэнгээр ингээ цаашаа яваад байж болно. За энэ нь болохоор мөнгө TikTok-оор мөнгө олох 3 таар. За ерөнхийдөө бол TikTok-оор мөнгө олох нь үндсэн 3 арга байна. Мэдээж дотроо салаад салбарлаад явуул бас олон төрлийн арга байж болно л доо. Ерөнхий 3 арга гэдэг юм. Ялангуяа одоо саяны тэр бараа бүтээгдэхүүн сурчил мөнгө олно гэдэг төрөл төрөл бүрийн юм байж, төрөл бүрийн юм байж биш бараа бүтээгдэхүүн сурчлах, үйлчлэл сурчлах, гэдэг цуглуулах чинь эсвэл нөгөө нэг coin цуглуулна гэдэг шиг өөрөө лайв хийгдээ өөрийнхөө дансыг бичиж ч юм уу тий. Тэгээ өөрийнхөө данс руу шууд мөнгө авдаг ч юм уу. Одоо өөрөө ямар нэгэн зөвхөн бараа бүтээгдэхүүн чихгүй бичлэг хийж эхэлж байгаа YouTube сувгийг нь одоо хэлж өгөөд мөнгө авах ч юм уу тий. Яаж хүн өөрөө сэтгэж ажиллаж толгойгоо ажиллаж мөнгө хийж болохоор олон салбар
үндсэн 3 аргыг л хийж байгаа. За тэгэхээр TikTok-оор мөнгө олох юм. Үнэндээ 3 арга байна. Нэг нь болохоор coin цуглуулж мөнгө олох. Энэ одоогоор Монгол болохгүй. Тэгэхээр энэ хасагдсан гэсэн үг. Хоёр дахь нь болохоор бараа бүтээгдэхүүн үйлчлэгтэй хамтарч бичлэг хийж мөнгө олох. Гурав дахь нь болохоор TikTok аккаунт хөгжүүлж аккаунтаа зарснаар мөнгө олох гэсэн юм. Нэгдүгээр 3 арга. За тэгэхээр энэ бичлэг маань таалагдсан гэдэгт итгэлтэй байна. За ингээд дараа дараагийнхаа бичлэгүүдээр уулзъя. За баяртай.